Түүний өмнө элчин сайдад нэр дэвшигчдтэй баяр хүргэе. За онцгойлон энэ нэр дэвшигчдийн 80 шахам хувь нь одоо мэрэгжлийн дипломат буюу мэрэг зарчмаар орж ирж байгаад бас баяртай байна. За урд өмнө нь бол ийм өндөр хуваар дотроосоо дэвшиж байсан тохиолдол байхгүй. За үүнд гадаад харилцааны сайд Батцэг болон төрийн нарийн бичгийн дарга ан хоёр нарыг бас үнэлэх ёстой. За нөгөө талаар танаа баг сүүлийн 2 жилийн турш энэ цар тахлын хүнд үед гадаад харилцааг авч явж ачааны хүндийг үүрлэлсэн дипломатуудаа тиймээс та бүхэнд бас талархал илэрхийлж байгаагаа илэрхийлье. За би танаа яамны тайланг уншсан хоёр талын болон олон талт олон уулзалт зөвлөгөө арга хэмжээнүүдийг зохион байгуулсан байна лээ. Гэхдээ та бүгдийн ажлын үр дүн зохиосон арга хэмжээ хамрагдсан хүний тоогоор бол хэмжихгүй. Үүнээс ямар үр дүн гарав? Монгол улсад улс төрийн болон эдийн засгийн ямар үр өгөөж өгөө гэдэг нь чухал асуудал. За гадаад харилцааг эдийн засгийнчлах тухай олон жил ярьж байгаа. Элчин сайд болгонд л энэ захиасыг хилээд явуулдаг. Өнөөдөр ч гэсэн олон гишүүд үүнийг дүрдэж байна. За үүнийг хэрэгжүүлэх гурван чухал үүрэг байна гэж би харж байна. Нэгдүгээрт хөрөнгө оруулалтуудыг татах. Үүн дээр дотоодын компаниудаа дэмжих, тэднийг өмгөөлдөг, хамгаалдаг байх ёстой. Мөн гаднаас одоо ямар хөрөнгө оруулалт байх боломжтой байна? Үүний төлөө та бүхэн маань одоо гутлынхаа улыг илэгдэтэл зүтгэх ёстой гэж харж байгаа. Хоёрдугаарт сууга орносоо болон хавсран сууга орносоо жуулчдыг ирүүлэх. Та нар одоо орж ирж байгаа жуулчдынхаа тоог нэг хараарай. Тэгээд энэ одоо жуулчдын тоог өсгөхөд та ямар хувь нэмэр оруулав гэдгээ одоо банк дүгнэж харах ёстой гэж харж байгаа. За мэдээж одоо эдгээр чиглэлүүдийг биелүүлэхдээ ёс зүйг эрхэн болгож хувийн ашиг сонирхлоо умартаж зүтгэх ёстой. Та нар амралтанд яваагүй, аялал цугаалгаар яваагүй, хууль бус наймаа хийх гэж яваагүй, очисон хүмүүсийг одоо саатулах, газарчлах гэж яваагүй гэдгээ алхам бүртээ санаж байх ёстой гэж хэлмээр байна. За 3 дугаарт нь Монгол Улсын Засгийн газар ядарснаа инэрэн хайрладаг төр байхаа зарласан. Гадаадд байгаа монголчууд маань бүгдээрээ сайн сайхан амьдралтай байна гэж би бодохгүй байгаа. Олон улсын хиллэгээр бол тэд маань эхний үеийн цагаачт буюу хамгийн одоо хүнд хүчээр ажлыг хийж олон хідэн төргөнөөсөө эргүүлээд одоо эх орондоо ямар ч татвар шимтгэлгүй хөрөнгө оруулалт хийж идэг ийм гавьяатай хүмүүс юм аа. За энэ хүмүүсийн одоо зовлонгөн нэмгэлж өрийн төвтэй цэцгэлийг нь тайтгуулж байдаг одоо ойрхон гэрийг нь санагдуулж байдаг газар бол элчин сайдын яам байдаг. Төрийнхөө одоо далбааг гадаанаа намруулаад иргэдэд хүлээж авдаг бол газар бол элчин сайдын яам аа. Иргэд очих эх оронтой шүү гэдгийг тэдэндээ одоо байнга сануулж байгаарэ гэж цахимаар байна. Гадаадд баяр сайхан гишүүнд 1 минут эмжүүгээ. Гадаадд байгаа монголчуудтайгаа дээрэнгүй харьцах, үл ойшоох, ялгуурлан одоо хандах ийм асуудал ерөөсөө байж болохгүй. Ингэх юм бол одоо та бүхний иргэн татагдах хугацаа ойртож байгаа гэдгийг бас ойлгоорой гэж цахимаар байна. За эцэст нь одоо боловсруулалтын салбараа дэмжиж ялангуяа хөгжингүй орнд очиж байгаа төмлөгдөж байгаа элчин сайдууд маань энэ монгол хүүхдүүдийг гадаад улс орнд сургах тал дээр та нар маш их анхаарч өгөөрэй. Боловсруулалт шинжилгээ ухааны яамтайгаа хамтран ажиллаарай гэж хүсэж байна. За мөн одоо гадаадд байгаа монгол хүүхдүүдийг их хэл соёлоо мартахгүй байхад нь та бүхэн маань санаачлагтай ажиллаж өгөөрэй гэж хүсэж байна. Ингээд нэр дэвшиж байгаа бүх хүмүүстээ ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөё. Баярлалаа.